айлтгая. Надад асуулт байхгүй зан ганцхан санал өгөө. Тэр ер нь бол ерөнхий сайдын засгийн газрын бүтэц тогтвортой байх ёстой гэсэн энэ саныг нь бол би бол дэмжиж байгаа юм. Ер нь засгийн газрын бүтэц тогтвортой байх ёстой. Түүнийг дагаа төрийн бодлого тогтвортой байх, төрийн албас тогтвортой ажиллах, төр өөрөө одоо засгийн газар бүтэц тогтвортой байх бол төр өөрөө хүчтэй одоо байх юм одоо үндс нь одоо болдог гэж бол үздэг хүн. Тийм учраас засгийн газрын бүтэц юм тогтвортой бүтцээр ажиллаулах гэсэн ерөнхий сайдын саныг бол дэмжиж байна. Хоёр дахь санал нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний асуудал, сайдрын томилгооны асуудал ерөнхий сайдын бүр ерхэн одоо асуудал болгоод өгцөд юм учраас засгийн газрын ерөнхий сайд оруулж байгаа бүтцийн нь бол дэмжиж явуулах нь зүйтэй байх гэж бодож байна. За сонгуулийнхан бүрэн хөтөлбөрийг ийм одоо бүтэц бүрэлдэхүүнтэйгээр хэрэгжүүлэх бүрэн одоо боломжтой гэдгийг тооцож боловсруулаад одоо оруулж ирж байгаа учраас бол дэмжиж байна гэсэн саналтай байна. Нэг л жижигхэн санал байгаа юм Ганбатарга. Та анхны хэлцүүлэг дээр нь анхаарал бас засчих юм боломж гэдэг юм лөө. Хөдөлмөр нэг Монголын сайдын эрхлэл асуудлын хүрээнд дотор тэр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн тогтолцоо хөгжүүлэх асуудлууд олцсон байх. Тогтолцоо хөгжүүлэх гэдэг. Яг энэ том юулаар явах юм бол энэ ч нэг мэрэгжлийн босоо сургалтын байгууллагын бодлого хөгжлийн асуудал биш. Зөвхөн мэрэгжлийн босоо сургалтын байгууллагын төвийн бүтэц тогтолцоо оронтой толгойтой асуудал ярилцах юм тоомилгдсан байна. Тэгм учраас энэ анхны хэлцүүлэг дээр энэ томьёолыг өөрчлөөд мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын мэрэгжлийн боловсрол сургалтын бодлого хөгжлийн асуудал гэдээ ингээд найруулаад засаад одоо авч яв явуул одоо зөвтэй болгосон юм санал бол байна. Тийм учраас энэ анхны одоо хэлцүүлэг дээр нь яриад одоо засчвал одоо зүгээр байхаа гэж бол утсч. За чинь зэрэг шүү хөллөө. За одоо шинэ